Энэ бидний одоо энэ хурал гэж нэрлээд байгаа энэ зүйлийг одоо энэ иргэд харж байгаа байх аа. Тэгээ тийм учраас хэлье гэж бодож байгаа. Харбины гэрээг зүгээр нээлттэй ил тод л ярья гэсэн юм. Тэгсэн чинь бүгдээрээ нийлж байгаад унагаачихаж байгаа. Нийл тод байдал, хариуцлагатай байдал юу ч байхгүй байгаа. Тэгээ энэ Туулын хурдны зам дээр 2.3 их наядын асуудлыг зөвхөн Монголд зориулж байгуулсан компани дээр ямар ч даатгал, олон улсын даатгал, энэ ажил яг цагтаа яг дүндээ багтааж хийгдэнэ гэсэн даатгалын тогтолцоо ажиллаагүй юман дээр энэ асуудал дээр нь нээлттэй хэлэлцүүлэг хийя, ил тод байя, хариуцлагатай байя гэхээр бүгдээрэнг нь нөгөө улаан намын цагаан байрны дарангуулагч хулгайч нар чинь ингээд бүгдийг хаачихаж байгаа нөхцөл байдал энэ шүү гэдгийг нэгдүгээрт одоо энэ мэдээллийн шинж чанартай энийг үзэж байгаа хүмүүст хэлж байгаа. За, хоёрдугаарт нь Энхтүвшин гишүүн хүртэл уг нь одоо энэ Туулын хурдны замын асуудал яригдаж байхад маш зоригтойгоор эсэргүүцээд шүүмжлээд ил тод яръя гэж хэлсэн хүн хүртэл одоо ингээд ямар байдлаар Энхтүвшин гишүүнд нөлөөлсөн бүү мэд одоо болио гэсэн сууж байна. Уг нь бол бид нар бүгдээрээ ил тод яръя л гэж байгаа. Монголд дөнгөж шинээр байгуулагдсан компани 2.3 их 80 төгрөгийн тендер авч болдго юм бол 3 сая 600 мянган хүн бүгдээрээ компани байгуулаад энэ хэмжээний, за болио, энийг 2 2 тэрбум төгрөгийн тендер авъя л даа. Наранбаатар. Яагаад энийг ил тод ярихгүй вэ? Тэгээ ил тод яръя гэхээр гуйж гуйж ирцээ байгуулчаад нэг худлаа тоглоомын цаас оруулж ирээд нэг юм ирцэн дээр нь одоо энэ ажлын хэсэг дээр нэг худлаа нэр уншиж нэг баахан чулуу өлгөж ийсэн унагаачихдаг шин. Ийм байж болохгүй үсттэй. Одоо бид нар жоохон ажил хэрэгч энэ хуралдаанд чинь бүгдээрээ улсын хурлын гишүүд нь хариуцлагатай бай, ёс зүйтэй бай, хуралдаандаа бүгдээрээ оролцъё гэдэг байсан. Оролцъё ороод ирэхээр зүгээр хулгай хийчихэж байгаа байхгүй юу? 2.3 их наядын Туулын хурдны зам бол яг шударгаар хэлэхэд хулгай. Тэгээ энийг нийслэлийнх нь иргэд талбай дээр гарч ирээд эсэргүүцээд яриад байхад хэлэлцүүлээд өг л гэж байгаа. Зүгээр ил тод яриад өг гэж байгаа. Тэгээ ил тод яриад өг гэдгийг нь яагаад хаагаад байгаа юм? Иргэд чинь мэдэх эрхгүй бол иргэдээр яад юм? Бүгдээрээ Монгол ардын намынхан энэ цагаан байранд очиж сууж байгаад хамаг асуудлуудаа шийдээд явчмаар байна. Наранбаатар дарга. Одоо төсвийн байнгын хорооны хурал ч гэсэн хурал биш боллоо. Энэ санал хураалтаа хүчингүй болгохгүй бол төсвийн байнгын хорооны өнөөдрийн хуралдааны ирцээс бас намайг хасч өгнө. Уг нь энэний дараагийн асуудал дээр бид нар орон нутгийн хөгжлийн сангаар үе үед хийгдсэн хулгайг дахиад яръя гээд энэ хулгай дээр нь бас маш их олон асуудал байгаа. Маш их хариуцлагагүй байдал байгаа. Ингээ яръя гэхээр бүгдээрээ хүч түрээд явцдаг, ямар ч хариуцлага хүлээдэггүй улаан нам буюу Монгол ардын нам цагаан байрны хулгайчууд сүүлийн 10 жил хийсэн хулгайгаа л нуух гэж байгаа нэг ийм хуралдааны бид нар хэрэгсэл болмооргүй. Ил тод яриад хариуцлага нэхээд иргэддээ мэдээлэл өгч чадахгүй бол энд ч суух хэрэг алга.